Stop it! Hurry! Надаа юу хэлгээд байгаа юм бэ хүүрээ чи? Сайн уу? Юу байцгаана да? Хэн сайхан юу вэ? Ажил амьдрал дангуу. За, тэгээд өнөөдөр 4 сарын 1. Өнөөдөр бол vlog. Энэ бол vlog. Гэхдээ бид нэр жаахан юм prank тай хөгжилтэй vlog хий гэж бодоод тэгээд нэг арга сэтсэн байгаа. Тэг ер нь нэг prank энэ нэг тийм хийж үзээгүй тий. Тэг хүний юм үзчихсэн. Тэгсэн яг тэгээд санаа нь ингэж гарсан юм. Өнөөдөр бол яг бид тэд нэг ажилтай. Тэгээд одоо нэг зохиолын ажилтай явагдаж байгаа. Тэгээд яг одоо Reply 83 гэдэг юм гоё coffee shop цуглаж зохиолоо бичиж байгаа байхгүй юу? Тэгээд гэсэн чинь одоо хамгийн гол манай нэг хүн ирээгүй. Тэгээд тэр хүнээрээ шууд prank дий гэж бодож чинь тий. Ажил хамгийн гоё яг prank боломжтой хүн тийм хүн ирээгүй байгаа байхгүй юу? Тэгээ prank нь юу вэ гэхээр та нар багадаа утсаар тоглож байсан уу? За, яг чи нэг гэхээр Нэгнийхээ төлөө нэгэнтэй худлаа хийх нь гэдэг л харах чинь. Өндөр хөрх ингээд намайг ингээд хүнтэй харьц марц гэдэг ч юм уу. Нэг хүн юм бичингүү бич гэдэг нэг эрэгтэй хүн тал дээр ингээд амар их дэмждэг гэх юм уу. Тэгэхээр намайг яг одоо нэг хүнтэй кино үзэх чинь гэвэл цаа чи амар баярлаад тэгээд яв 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 гэж магадгүй гэж би бодож. Гэтэ бас яг ажил цуглая гэж хэлсэн болохоор бас юу гэх юм мэдэхгүй байна тий. Тэнгүүд бид хоёр эндээс бас жоохон дарамтлчихна. Тий. Тэгэхээр би болохоор одоо яг уулзах цаг ер нь бол болцсон байна. Гэтэ яг ундрал баг ирж байгаа. Тэгээд би болохоор ундрал руу залгаад тэгээд ингээд За, юу чинь шууд залгачих юм уу? Залгаал хэлчихээ. Тэгээд Залгаад би толгоонд орсноо. Тий. За, амжилт. Байна уу? Байна хаана? Одоо очиж штэ. Чи очсон юм уу? Үгүй. Ундралаа нэг ярих юм байна. Юу вэ? Юу вэ? Би нөгөө нэг залуу байгаад нөгөө нэг яриад идэг. За, Тий. Тэр нөгөө нэг өнөөдөр кино үзье. Яг одоо кино үзье гэдэг байна. Өнөөдөр л завтай. Өнөөдөр л завтай гэдэг байна. Тэгээд би болохоор заа гэд хэлсэн бохгүй юу. Тэгээд одоо уулах цаг болцсон байж тээ. Тэгээд яг яг кино үзэх хэмжээнд очсон гэсэн байна. нэгтэй дагач тий. Хөөе. За, тэр яг нэг би одоо яриад байна гэс яг очих гээд энэ чинь юу яачих. Намайг нэг 2 цаг цаар даргалчих заяа юу. 2 цаг аргалцгаа. Ингээд бид хоёр хамтдаа нөгөө нэг ингээд хүнтэй нэг гэрээ хийх гээд мих гээд уулзах гээд нэг хувийн хойлох намынхнаа ингээд уулзах шаардлагатай болчлаа гээд цаа хоёртой хэлээд тэгээд 2 цаг аргалаад чи гадуур явж байгаа, тэгээд хамт ч идэх үү. Үгүй. Зүгээр нөгөө хэлчихээр яаж чадах юм бэ? Үгүй, яхаа юм цаа хоёр шин уурлаа ойлгохгүй юм болчихно, эрэгтэй мөртэй юм. Тэгээд би аргалаа хэлчихээрээ би тэгээд зам найдаа шүү заяа юу. Найдлаа шүү. Хөөе. Шууд таслахгүй. За, юм. Кино үзэхээр тийм дотн болсон. Одоо чимэгтэй өндөрлөө залах. Хаана явж байна вэ? Яа, на манай Чимээгөө хараа. Баригдуулчих. Хэр бодож байгаа бол. Хоёр. Байна уу? Бан хаана явж байгаа? Юу, одоо арай л чухалаагүй байна. Юу, одоо арай л чухалаагүй байна. Очихлог байна. Тэр чамайг томоо өгн ирж гин гэсэн дээ. Харин тийм, тэгээд харин замаас гэж дэлчихгүй юу? Юу Жижиг хоёр. гэсэн үг? Жижигэд хоёроо. Тийм, жижиг хоёр хамт явж Жижигэд байна. гараагүй юм чи түрүүг нь. Үгүй, таашаа одоо уулзаагүй байна бид хоёр. Тэгээ одоо гарч ирж байгаа үүдэнд нь одоо би ирж байна. Уулзаагүй байна. Тийм ээ, тэгээд жижиг аваад очихгүй. Энэ жижигээ ундралтай явж гин гэдээсэн биз дээ. Тийм. Тоор хамт яваад биш юм уу? Гэрлүүгээ ороод гал нэг юм аваад хийгээ буцаа орчих юм аа. Юу хаа исэн тэгээд тийм хол байгаа юм уу? Үгүй, тэгээ одоо гяс очлоо шүү дээ. Төгчөг мэж гайгүй байна. Чи чинь түрүү ирлээ гэдээсэн бараг 30 40 минут болчихлоо шүү дээ. Үгүй. Чи түрүүхэн энэ наан явж ин гэчээд яхаараа жижигэн гэрийн тэнд очиж тээ. Харин тэгэл наан явж байгаа бол худлаа л ярих болохгүй да. Тэгвэл тоош ташчаад болчихтой гэж. Үгүй, тэгээ жижиг одоо гараад ирсэн юм уу те? Юу Одоо гарч ирж байна. Одоо бас нөгөө нэг юуны юм хэрэгтэй нэ. Нэг жижигэрөө нөгөө нэг мэйл явуулсан байгаа шүү дээ. За. Тэр мэйлийг гэл над руу явуулахдаа бид хоёр энд нөгөө нэг тийшээ мэйл явуулах гэдэг юм. За, та шууд тэглэрээ залгахаар авахгүй нөө цаашаа. Үгүй, цааш утсаа авахгүй байна. Ерөөс авахгүй. Дараа нь чигээс өгөөдөлтөө. За, одоо уус гарч ирж байна. За. Чи өгөөдөлтөө хөөе. Хөөе. За, би харин би эргээд алгая. Хөөе, ундарлаа. Одоо над руу залгана. Тэний гар. Байна. Юу, чамруу мэйл явуулсан гэж тэр мэйл гэж над руу мессеж чам одоо хэлдэг. Юм мэйлээ би завгүй байна. Чи өөрөө аргалаа явуулчих буцаагаад. Одоо над руу залгана. Юу яа? Би шууд өөрөө залгач. Айгүй амарх. Таны залгасан хэрэглэгчийн утас давгүй байна. Йоо, за дахиад залгана. Байна. Бэн мэйл нь яач вэ? Жижиг утсаа авах байх юм. Тэр нөгөө юуны мэйл юм уу? Нөгөө нандинч мэйл юм уу? Тийм, чи жижиг туцаа өгдөө. Гэхдээ цаашаа харин юу яасан гэдэг шүү дээ. Тэдний өвдөд байна гэдэг шүү дээ. Сайн гарч ирдэг гэж бодчихлаа. Үгүй, юу яасан юм уу? Чи жижигээр ямар хувцастай явж байсан? Уулзсан мэт та хоёр буцаад орсон гэдэлтэй тий. Ямар хувцастай явж байсан? Нөгөө нэг юутай хөдтэй. Ямар Ямар хөдөө? Малаатай хамттай нөгөө хөдөө. Ямар Яг болдог үчсэн хөдөө. болдог өгчээсэн үү тий? Тийм, тэр зурагтай. Чи надад л одоо. Чи худлаа яриад байгаа юм уу, ундралаа? Үгүй. Та хаана? Тэр хоёр биш, нөгөө нэг түл болдог биш юм бол нөгөө сүүлд авсан адилхан өнгөтэй байдаг шүү дээ. Нэг найз араа муутай шүү дээ. Чи тэгээд зураг болдог. Өнөөдөр нөгөө нэг бичлэг хийж магадгүй болчиход байна. Тэгэхээр хувцсныхаа нь өнгө нь эрэхтэй. Ядаж дээдлэгийн зав хүүд юм бол доогоороо юу өмсөн? Доогоороо жинстэй ажилласан. Цайр жинс үү, хар жинс нь үү? Хар нөгөө нэг өндөр содолтой доогоороо тэртэй. Биш, цэнхэр жинстэй явж байсан. Цэнхэртэй. Цэнхэртэй. Тийм, за би эргээд залгаа давхар дуудлага орж ирсэн. Жүжигчин. Ундралаас мессеж ирж. Ундралаас мессеж ирж байна. Над руу өмссөн хувцаа хэлээд тэр мэйл бас хэлээд цаад хоёр ч нуурлаад байна, хурдан гараад. Энэ одоо хаана байгаа гэж чамайг мэдэж гарч ир гэж байгаа. Би үүдэнд чинь очи аль ядартай байгаа юм. Залгаж. За шууд авч байгаа юм. Байна уу? Хөөе, өмссөн хувцаа хэлэлтэй. Яг та. Би хурдан гар. Тэгэхээр над руу уурлаад ирсэн над руу. Би жоохон аргалж тийм сүртэй юм би. Хурдан байд. Хөөе. Хурдан байд. Хөөе. Тэгэхдээ би хурдан гараад ирээ аль чадвар би яваад очив. Би хамт юм болчих. Юу мэдлүүд юу чи ирж идэв мартаад байгаа Би ядаж тэр хугацаанаа эцэстэй тэр мэйл ч юм уу ямар нэг юм хэлэлтэй. шүү. Чи өөр мэдээлэл зохион хэлж штэ. Тэрга тийм сүртэй юм билээ. Би чи миний хэлсэн утнаа түр утсан юм байх яах юм. Тэгээ тухайн зохиож хэлтэй юм. Бити байна уу? Сайтай чи одоо ямар юу солиороод байгаа юм чи над зүгээр хайцыг гэж надад гараад ирлээ. Би яваад чи аймаг дээр хамаа. Ой. Ой. Хүний ганц хүнтэй кино үзэхээр ямар лайт юм бэ? Хаана юу гэж авч байгаа юм бэ? Хөөх. Байна. Ундралаа. Ундралаа хөө бэж. Чи худлаа яриад байгаа юм тий? Чи. Чи Оо. Сая битэр жижигтэй ирлээ чи яа удлаа ярьдаа. Жижигтэй ярьсан. Жижигэдээ яриаггүй. Сая тэр нэг залуу стори хийсэн биш үү? Жижигэдээ хамт. Юу яриад байгаа юм бэ? Чи одоо жижигэдээ худлаа яриад ингэж хэлээд байгаа. Тэр залуу малын хуучин стори хийсэн гэлүү дээ. Би яаж мэдэх юм бэ? Яа, тэр хоёрын уулзаж нэг санахгүй юм биш үү? Чи яагаад худлаа яриад байгаа? Ямар амар юм бэ? Би бодлоо яриаг шүү дээ. Та би чи одоо ганц тэр байгаа, тэгээд бид хоёр хамт юм олж идэх үү? Би яваад Ундралаа. Ундралаа хараад ирээ. Нас кино хөвдөд дууссан ирсэн мэ. Оо ёо, би чамаа орсон авсан. Чи яг нэг гадаа байсан юм уу? Энэ хараа, энэ хараа, энэ хараа. Энэ хараа. За, одоо үргэлжлүүлнэ. Бас тийм үргэлжлүүлнэ. За, тэгээд ингүүд одоо жишээ нь би засаах руу ч юм уу те, одоо ингээд өөртөө хайлуулах, ингээ ойлгож болно. Миний өмнөөс судлаа хийж чадна гэсэн хүмүүс рүүгөө хэдүүлээ бас заалгана гэсэн үг байхгүй юу? Өндөрлөө. Хариугаа надад туг дахиад авах тий. Хариугаа авах. Тэгэл та. Би шууд залхаж. Харин шууд залхачаа тий. Ямар муу хүмүүс. Уушлаар ахаа. Аа, за. Ийм юм Уучлаарай хаа. Толгоогоос л угаасаа гарна. Hello. Хай хаа, сайн уу? Аа, юу нэх юм бэ? Сайн, сайн, кинонд ажгүй хаа. Дажгүй. Үгүй ахаа, бич гараа. Би танд ганцхан юм уух гэсэн. За. Би нөгөө гуравт таны кинонд явж ингээд судлаа хэлээд өөр нэг газар явж байгаа маа. Та тэгээд тэр гурыг ярингууд нь хэлж штэ. Тэгэхгүй бол одоо миний яж хат нуц нутрах гээд байна яг. За, над руу залхахлаар би чамтай хамт байгаа гэх юм уу? Мэдгүй. Та тэгээ өөрөө нэг юм зохиогоол хэлчих хаа. Тэгэхгүй бол би яг тэр гуравт алуулах гэдэг нь бид гурав яж хат нөө бид дөрөв бичлэгтэй байсан байхгүй юу? Тэгээ би харин гяс нэг мөрөх хэрэг гарчаа. Тэгээд юу гэж хэлэх юм нь олддгоо. Юу ч. За, ахаа, амжилт. Хоёр дандаа ингэж combo зохиод юм шүү дээ. Айгу хурдан авч ирсэн. Аа, тэгээ чамайг залхахаар чинь тэгээ байхгүй бай, хамт нэг хэлчих юм. За, хамт байгааг үнтэй ярьцгаа. Yeah, boy. Бара. Аа, сайн байна уу, тасахаа? Сайн. Би нөгөө Фэвэй Жимигийн найз Том байна. Тамаа, за. Тийм. Юу нэх юм бэ? Таны сайн, таны ажил сайн уу? Кино минь сайн уу? Хамтгаа киноны ажилдаа л яваад байна. Нэг клипний зураг аваад яваад байна. Ядарч байна уу та? Сургуульд. Дажгүй. За. Аа, аха, Жими ойрхон байна уу? Та яриулаад өгөөч. Чими ойрхон байхгүй шүү дээ. Хайцсан бол тань түрүүн чатлахтай тантай хамт байна гэсэн юм. Үгүй, надтай ч байх нь байгаа л да. Наад чинь та юм мэдчихэд ирээ гэл гэсэн байхгүй л. Юм мэдчихэд ирье. Та одоо хаана яваа? Бид нар одоо энэ 24 дугаар сургуулийн хичээл зурагтай байна. Натурт биш юм уу? Натур биш ээ. Натурт гэхийг Жим худлаа ярьсан багт натурт гэдсэн шнэ надаа. Натурч биш дээ. Чи 24 энд л байна л да. Зургааныхаа өнөөдөр хизээ дуусгах юм. Аа, зураг ингээд цаг 2 цагийн дараа дуусна. Аа, гайгүй юм биш үү? Жими их бол гайгүй бах уу? Аа, тийм үү. Тийм үү. Жими чинь 2 3 хоног явлаа мавлаа гэдсэн шүү дээ. За, тэр нь чи юу юм бэ, худлаа ярьж байгаа. Яа, худлаа ярьсан. Яг ямар кино яхаа бидэд одоо бас нэг яг зохиол дээрээ суугаад дараачийн ажил дээрээ бүхэнтэнтэйгээ нэг спонсор энтертэйгээ уулзаж байгаа байхгүй юу? Тэг Жими уг нь Кино биш ээ. Кино биш, клип шүү дээ. Сайхан нөгөө нэг кино юуны киноны клипний л ажилт. Тийм үү. Хоёр ч одоо хин худлаа яриад байгаа юм. Надад болохоор кино гэдсэн шүү дээ. Худлаа ярьж байгаа наач. За, ойлголоо. Жимиг хаа орж ирэхээр нэрлчээрэй за. Тэгээ. За, баярлаа. За. Зүг кино гэж хэлж байгаа чи өөсөөс. Цасаа хоол нэрээ гацхгүй бодлоо ярьсан нөө. Аргагүй жүжигтэй бас. Эзэмшсэн мэргэжил бас хүндтэй. Дотортой жүжиглэж штэ бас тий шууд. Өө, цаа чи худлаа ярьж байгаа мүү? Шууд кино биш клип ээ. Өөрөө бодлоо. Яа надад. За, ав ярьч. Яа, би загнуулах үед ялуулна. Яа. За, яриа тэгээд заах тоглосон юм аа гээ. За, эхлээ сонсч. Байна. Байна. Ярьсан уу хаа? Үгүй, ярьлаа. Надаар юу хэлгээд байгаа юм бэ, хүүрээ чи? Яасан, юу чинь? Та юу гэд хэлсэн яхаа, би таныг таньдаа кинонд явж ингэж хэлсэн шүү дээ. Юу кино вэ? Үгүй, би танд сая кино гэж хэлээ үсттэй. Хэлээгүй шүү дээ чи надад. Би киноны ажлыг клип нэг манай киноны клип чинь чи натурт байгаа 2 3 хоног моног гэж хэлсэн юм уу? Аа, та ямар сони юм. Би танд Би чи яаж мэдэх 2 вэ? хоног Чи явна аргалаараа гэж. Та тэгээд ядаж натурт гэдгийг нь хэлсэн юм уу? Натурт биш, 24-ийн гэсэн шүү дээ. Йоо, яриад байгаа. Би бүр бацсан бүр явлаа гэд хэлсэн шүү дээ. Солиороо л та чи. Хүний худлаа хэлээд тэр чи тодорхой юм ярихгүй хаа, би тантай нэг юм явж байгаас аргалаад юу ч хийсэн хамаагүй хэлээрэй гэж чинь жижигч над руу салгаад, би чинь сандраад худлаа хийж чадахгүй инээч гээд таны та худлаа хэлээд байгаа юм уу, номин худлаа хэлээд байгаа юм уу гэдэг юм шиг байна. Тэгээ та юу өөрийгөө гэд хэлсэн үү? Би юу гэж худлаа хийж байгаа юм? Би энэ бүр амар чухал ажилтай. Тэнийг юм шиг хүнийг худлаа яриулаад байх юм. Ямар ч байсан тэгээд цаг 2 цагийн дараа наа чин залгаараа чи өөрөө тэгээ балиарчаад хүний чи Одоо тэгээ би яах юм? Би яах юм, чамааг одоо тэгээ би ямар ч клипний зураг авалттай цаг 2 цаг болох байх гэлээ шүү дээ. За. Хөөхөн шүү хаа. Чи зохиолгүй уншаач. Саха хөөхөн шүү. Бичлэг байлаа. Sorry хаа. Бичлэг байлаа. Амар худлаа ярих юм аа. Йоо мó, би та нарыг дараа нь алнаа. Цацааха. Юу л тэ хаа. Юу вэ? Хаана ингэж худлаа ярьж сурсан бэ? Дүүн бол төвтрөх юм байна. Зааж өгөөрэй хаа. За, okay. Баярын мэнд хүргэе. 4 сар жил 4 сар юм. Хитээ ярьж бодоагүй. За, хайртай шүү хаа. Солир. Амжилт хаа. Энэ хоёр өмнө нь ингэсэн. Энэ нэг нэлийн гар нийлж байгаа юм шиг. Энэ угаасаа туршлагатай. Яаж ч гэсэн туршлагатай. За, дараагийн хүн маань бол Warzi Production-ы хэзрэл буюу жүжигчин манай ангийн залуу мөнгө очроор тоглох гэж байна. Тэгээ ер нь бол мөнгө бидүрт амар дотно. Тэгэхээр ер нь хинийхэн ч өмнөөс ер нь худлаа ярьчих боломжтой. Байна. Юу вэ, мөнгө нөө? Ундрал энэ. Ундрал байна. Чи ярих завтай байна одоо? Хаана? Үгүй, зүгээр надтай уцаар ярих зав байна уу? Цар ярих зав бол байна шүү. Мөнгө нөө? Зав байна шүү. Мөнгө нөө. Найсан ганц юм гооё. За. Юу яа идэх үү? Чи 3 номыг залгахаар өчтөрөөр надтай хамт гарсан гэлчээчдэх үү? Хэдэн намайг залгахаараа? 3 8. Чи томож жижиг юм болохгүй да. Өчтөрөөр надтай хамт гарсан гэлчих за. Хаагур гарсан жилх юм. Тэгэл яах вэ, тэр хүүхдийн 180 гэл хэлчихгүй да. Хүүхдийн зуг яг хаа наад ч одоо амар асууна шүү дээ. Амар асууна. Чи өөрөө тэгэд нэг юм тэг яриа хэлчихье. Би одоо алийг гэх юм бэ? Хүүхдийн зуугийн типси цуусан гэж хэлсэн шүү. За, мэдхгүй өөрөө тэгээ залгуулч тэг. За, тэгвэл би таслалаа шүү за. Хэд хэд дуусан болсон гэж хэлэх юм, наад амар асууна шүү дээ. Үгүй, харин тэгээ чи өөрөө зохиогоо хэлчихье би. Аа, тийм үү. Тэг би угаасаа юу ч хэлээгүй, чи өөрөө зохиол хэлчих. За, бай. Амжилт. Хүсье. За, би түрүү нь бол яг мөнгөөр байна уу гэд битцсэн. Энэ харсан л юм байна. Тэгснэ над руу хариу өгөөг байхгүй юу? Тэгэхээр яг нөө ер нь бол жоох одоо би залга бол цааш бол нэлээд тэлдэнэ. Авах байх. Ингэж худлаа хэлэхээс та худлаа юм байна. Тэр юу гэм юм? Бано. Хүүш, яас удаа хариу мариу өгд юм бэ, мөнгө очроо? Өө, найз минь ажилтаа байж байгаа л. Юу вэ? 50 нөө киноны ажил гээл явсан. Хэзээ нэнэгдсэн байла? 4 сарын 8-нд. 8-нд. Та тэгээ амар хідэн тийч саллаад ажиллаад байна уу? Тэгээд та манай киноны фильтр гарсан шүү. Story хийгээрэй. Юу гарсан? Фильтр. Яриа чинь сайн сонсогддгүй Фильтр гинэ. Аа, яриа чинь сайн сонсогддгүй, юу яа, уц руу ойртдоо. Одоо яаж юм? Аа, одоо зүгээр байна. Instagram-ийн фильтр гарсан, манай кинотой холбогдолтой. Okay, дээрээ юугаар явуулч. Хөөе, гол юм аа яриат яа гэдэг. За. Юу яасан уу? Өчигдөр чи ундралтай хамт байсан юм уу? Тэр яасан? Юу хийсэн та хоёр? Хоёулах нь байсан юм уу? Зүгээр таарлаа, тэгээд их хоосон шүү. Суусан. Тий. Та хоёр уу? Тий. Хоёулахнаа юу? Тий. Яаж байгаа юм? Бид хэд рүү залгаж малгадгүй юм уу? Тэгээд сансгаа таарсан, тэгээд жоохон хамтаагүй суугаа тэгээд. Яа тий. Үгүй ээ, өчигдөр ундрал амар сонин, нүүр амаа амар сүрхий будаал, тэгэл тэгснээ би нэг ажилтай байна гэж явсан байхгүй юу? Өчигдөр уг нь бол бид хэд эвлүүлэгтэй байсан байхгүй юу? Тэгээ ундрал эвлүүлэг хийж агаад, тэгээ бүр тэрийг орхиод явсан байхгүй юу? Тэгээд хамгийн гол нь бүр ингэж гайхаад, тэгээд бид хэд лөө хариу мариу өгөхгүй. Хамгийн гол нь өчигдөр уус бид гурвын хэндэн ч хариу өгөөгүй. Одоо утлаач ахгүй. Тэгснээ өнөөдөр ирсний чамтай байсан гэд хаад бид гурваас итгэхгүй байгаа байхгүй юу? Чамтай байсан бол юу гэдэг чинь чи ми ядаж нэг залгаж малгадаг ч юм уу. Гэхдээ амар худлаа л энэ да. Бид гурлоо яаж утсан залган да. Чи Ээ, тийм амар тэгсэн чинь тоож байгаа. Ундрал өчигдөр хардаа шөнийн 6 цагт story хийсэн байсан байхгүй юу? Ямар амар би юу байцалдаг гэдэг бол харагдах юм. Хаана исэн? Бүгдийн зургийн Tipsy л суусан шүү дээ. Tipsy. Тий. Цаа чин тийм юм орохгүй дээ. Тэгэл орсон шүү дээ. Нэр ойлгох нээсэн юм уу? Ягаар орсон. Өөр залуу малуу байгаагүй юу? Ундрал ингээд одоо хүртэл ер нь бол ингээд худлаа яриад байгаа юм шиг ингээд бүр бантаж мантаад байгаа байхгүй юу? Яа тийм. Чи эсвэл бид худлаа яриад байгаа юм уу? Надад олсон хүмүүнтэй уулзсан юм болов. Та хоёр тэг хэдэн цаг хүртэл хаана байсан? Нэг төрлийн юм бэ. За, одоохоо. Одоохон. Хүнтэй ярьж уцаа залгах уу? Хинтээ яриад юу нэ? Хүнтэй ярьж уцаа залгах уу? Одоо трейлерийн өнгө өгөх гээд байгаа байхгүй юу? За. Өнгө өгөх гээд яар гээд наваа загнаад байна. За. Яс хүнтэй яриад зөөр. Энэ бол зөөр өөрөөсөө бултуулж байгаа арга та тий. Ердөөсөө бултуулаад ямар нэгэн байдлаар сүүлд яг цаг маг асуугаад явсан чинь хайртай л юм байна. Хайртай л юм. Уцаахтай хибэгсний нэст оцол. За, мөнгөнийг үзчихвэл хайртай шүү. Үзье. Бэнэ. Аа байна. За, юу байна? 50-да юу вэ? Хичээлээс юм уу? Аа, яг одоо хичээлтэй байна. Хичээл нь тарж байгаа юм уу? Аа, арай тараагүй, 8 15 гэж таар. Чи надтай ярих зэв байна уу? За. Лүнээс нэрээ яг амар нэг юм гоё ядах уу ганцхан удаа. За. Би нөгөө нэг байгууллагынхаа мөнгийг хариуцдаг байхгүй юу? За. Тэгээд би өөрөө нэг хэдэн төгрөг яг ингээд хэрэг болоод хэрэгэлцээ юм аа. Тэг манай тэд асууад харна, би хамгийн яг толгоонд түрүүнд орж ирсэн нэрээ хөлгөө зээлцсэн юм аа гэлцсэн бохгүй юу? Аха. Тийм, тэгээд цайд чи асууж магадгүй, би тэгээд яг хэлж байхдаа амар бантаад гацчдаг өдөр амар сонирн болцсон байхгүй юу? Тэгээд чамаас асууж магадгүй, чи нэг аргалаад найз нь хэд хоногийн дараа өгье гэдэг ч юм уу, тэг хэлчихдэг үү? За, хэд төгрөгийн? 500 мянга. 500 мянга юм уу? Аа, за. Болж байна уу? Окей. За, асуувал бид хэлэх юм байна. Тийм. Гэхдээ цайд чи асуух хаа. Асуух хаа. За. За, баярлаа. За. За. Би сая тэгтээ 5 сая гэж хэлсэн үү? 500 баг өөрөөсөө өгч их гэдэг үү? Тийм. Би арай баг тойлсон. Гайваг тэр мөнгө л мөнгө шүү дээ. Тийм Тийм шүү дээ. Бүхэл хин ярих юм. За, одоо бид нар хайртай найз хөлгөөрөөгөө залгах гэж байна. Одоо хичээлэнд харсан баха. Өнөөд авахгүй гэж шийдсэн юм биш. Басан хэрэглэж хариу өгөхгүй. За. Аа, хөлгөө бол яг уу юу ч гэсэн итгэлийг алдахгүй, юу ч гэсэн за тий, юу ч гэсэн за. А гэхдээ бас яг жоохон ингээд томоо за гэж үгүй гэж хэлж чадахгүй. Тэгээ за гэж хэлснийхаа дараа яг жоохон бодсон чинь худлаа хэлж чадахгүйг мэдээд жоохон тэлдрээд, одоо яг ингээд хөндлөлтөд залхахт ингээд яг юугүй татлаа лээ гэж аргисан байх гэж бодож байна. Ер нь ирээдүйд миний дугаарыг авахгүй байх. Хэсэгтэй авахгүй байх. Хэд хоногоос өгчих гэсэн юм чинь за хэд хоногийн дараа томоо өөрөө өгчих юм шиг байна. За, тэр болтол энэ хэдий утсыг авахгүй гэж бодож байна. За, гэхдээ юу ч сатаргалтай байлаа. Өмнө нь ерөөсөө ингэж утсаар тоглож байгаагүй. Гэхдээ бас хамаагүй ингэж утсаар өнөр мэдээж тоглож болохгүй. Мэдээж хүн ямар ч ажилтай байгаа юм бэлээ тий. Гэхдээ бид нар хамгийн ойр дотны гэсэн хүмүүсээс сонгож залгасан байгаа шүү. Манай бид нар ойлгож байгаа хөө. Бид нар үзэж байгаа хаа. Зүгээр. Өстой харин ч зүгээр шүү. Нэг халуун уух юм аваад өчхүү. Нэг халуун уух аваад өчхүү. Орж ирснээс өстой юу ч өсөхгүй. Еббо еббо. За, дараа нь яг эрэгтэй хүнтэй кино үзэхээр л батны эзтэй. Э? Одоо Би өөрөө хамт кино. За, тэгээд өнөөдөр бүгдээр нь 4 сарын 1 буюу инээдмийн баярын мэнд хүргэе. Бүгдээр өнөөдөр гоё аз жаргалтай. Ганцхан өнөөдрийг гэхгүй бүх өдрийг гоё аз жаргалтай өнгөрүүлээрэй. Тэгээ маа бичлэгийг үзээд гоё chill лээсэн гэж нэ. Сарын 1. Bye.